За, тэгэхэд guys, бүгд байцгаана. Хэрвээ та манай бичлэгийг анх удаа үзэж байгаа бол like болон subscribe яг одоо дараарай. Яагаад гэвэл миний бичлэг үздэг хүмүүстээ нэлээд их өмнөөс subscribe дараагүй байд юм билээ. Хэрвээ та subscribe дараа хажууд нь хон дээр дарах юм бол миний бичлэг цаг дэлгүй notification очих болно. За, тэгээ guys, enjoy. Тэгэхээр Floor is lava буюу шал бол лава. Тэгээд өнөөдөр бүгдээрээ Minecraft дээр нэг ийм map тоглож үзэх болно. Тэгээд би за интернет очоод нэг ийм map оллоо. Floor is lava гэдэг. Тэгээд ямар ч цаа лобби нь бол нэг иймэрхүү маш дажгүй нэг өрөө байна. Унтлахын өрөө юм шиг байна. За, энэ ч байна уншия. What are you doing гэж чад чи энд юу хийж байгаа юм бэ? Явж тоглоомоо тоглол гэж байна. Би энийг хөгжилтэй гэдгийг амлаж байна. Одоо эндээс яв гинэ, холд гинэ. Хөөчих юм байна л да ашиг. За. За, what is this? Энэ бас юу юм бэ? Шүгэ. Ямар очин үтэн бэ? За, play game. Read info first. За, энийг эхлээ уншиж гэж байна. За, яаж тоглох вэ? За, ингэж байгаа юм шиг тэгэхгүй бол эдгээр алга болчихно. Чи эхлэхдээ одоо зүгээр жирийн өрөөнд эхлэн тэгээд 1-ээс 10 хүртэл тэгээд тэс ерөнхийдөө бол тэгээ өрөөнөөс зугтах гэж оролдоод starting, okay, паркур хийх юм байна. Ямар ч байсан. Тэгээд нууцуд гинэ. Тэнд нууц одоо ингэж 5 nether star байгаа гэж байна. Hidden одоо тийм level болгон дээр. Чи одоо тэднийг бүгдийг нь олох юм бол ялна. Тэгээд за нэг иймэрхүү олигтой юм биш байна. За, тэгээд шууд эхэлцгээе. Play game. Оо, за, идэж одоо олох хэрэгтэй биш тэр. Яач вэ? Oh my god. Oh my god, lava. Oh fuck. За. No. My dog is dead. За, би паркур хийхдээ бүр өнөө муу төхөө. Oh my god. За, тэгээд эхэлцгээе. Oh my god, би буруу тушаад орчлоо. Хүүши, үсрээч. За, вэч. За, nice. Okay, хүүшээ. Энэ яагаад үсэрчлэхгүй байна? Oh my god. Эхний үе дээр ингэж сугарах байсан юм уу? За, энэ дээр ирсэн. Оо, за, ямар ч энэ үеэсээ бол нэгдүгээр үеэсээ бол Nether Star олчлоо. За, get TV time. За, энэ зурагт л шиг байна. Oh shit. Гэлз. Бичлэгийн минут болгон үнэтэй шүү. Oh, yes. За, дарчих бүм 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 хаана вэ? Өө, за, nice, хоёр дахь юугаа олчлоо. За, хаана тэрхүү? Oh shit. Яг унах шээ. Oh. Oh, sorry guys. За, би паркур хийхдээ миний ганц чаддаг бол паркур. Хүшээ. Энэ дээр юу байгаад байгаа юм шиг. Бүм. За, энийг хийсэн дарчи. Йо. Суултуур. Oh shit. Тэр чи үсрэх хэрэгтэй байна. За. Ямар ч дардгаа дарчи. За, бэлэн үү guys? Oh shit. За. Өөшөө. Жоо урагшилж байгаа үсэрдэхгүй бол дээд талын юм толгоогоо цохиод. My god. За, одоо би rage mode. Тэр тавих гээд шүү. Тавих гээд шүү гэж, за, sorry guys. Тэгээ буруугаар ойлгоорой. Nice. Easy байлаа. Easy байлаа гэж хэцүүлээ л да. За, 3 дахь үе. Эндээс бас нууц тайлах хэрэгтэй. Хаанаас элэгтэй цуцсаад жамжихгүй юм шүү. За. Oh fuck, эндээс эхэлж байгаа юм те. За, нууцуд. Oh shit. Хайран зураг үнэтэй л зураг байсан байх даа. Манай гэр биш гэж найдаа. За. Яа, shit. Boom. Where is the hidden button? Oh, сэрэж дараа. Hey, I'm so good at this game. Easy байлаа. За. Дараагийн level. Level 4. Хаанаас эхлэх юм бол? Oh shit. But it's okay. За, ойлгочлоо. Бүүм бүүм. Нэг дарчээ. Shit. Yes. Oh yes. За, би button ууд олоод дараа бүр аймар шааж байна. Би хааяа хараалдаад байгаа, намайг уучлаарай guys. Би бол жоохон сенсортой бай гэж бодож байгаа боловч шиг. Holy fuck. Харин cake. За, угаасаа одоо ингэж л юу авсан шууд ийшээ гүйчихье. Аа. Аа. Oh, finally yes. Yeah. За, одоо бас юу вэ? Oh no, just pretty. Oh, easy. За, ямар ч гэсэн лээ бараг бүх юмнуудыг цуглуулж байна даа. Floor is lava. Шал боллоо. Гэтэ энэ дөрөвний лобби шүү дээ эхлээд гарч ирсэн. It's so hard game. За, энийг ингэж яагаад Ваа. Миний хамгийн чаддаггүй зүйл. Оо, easy байл шүү дээ. Чадаж байгаа эс тооцвол. Өө, ялцлаа шүү дээ. Хэдэн үетэйсэн бэ? Түрүүнийх юм авцсан те. Йоо, easy гэхдээ бас хөөрхөн л юм байна даа. Өө. Гэхдээ би түрүүн бараг бүх юмнуудыг цуглуулсан те. Энд хэдэн юу байгаа гэлээ. За, secret 5 Nether Star 5 Nether Star гэсэн тэдлээ 6-ыг авсан шүү дээ. Йоо, damn. Йоо. Тэгэхээр энэ тоглоомд хэдүүлээ бүр хамгийн шилдэг гэсэн үг байлаа гэж. Зэс тэгээ guys, энэхүү бичлэгийг маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд ойрын ойрхон иймэрхүү бичлэгүүдийг оруулаад явахыг хичээх болно. Зэс тэгээ guys, яг хэрвээ та like болон subscribe дарж амжаагүй байгаа бол яг одоо like болон subscribe дараарай. Тэгээд доор description хэсэгт байх Discord server болон Instagram хаягаа маань дагаж миний хувийн амьдралтай танилцах бол бүрэн боломжтой шүү. Гэхдээ би тэнд их пост оруулахгүй л байгаа л даа. Гэхдээ яг ирээдүйд пост оруулна ааш. За тэгээ guys, дараа сонирхолтой бичлэгүүдээр уулзлаа. Түр баяртай guys. Peace out..